Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чигэна. Зөвхөн насанд хүрэгчдэд зориулв. Нэг. Намайг Альма гэдэг. 31 настай. Би 25-26 насандаа нөхөрт гарна гэж үргэлж боддог байлаа. Гэвч нөхөр болох хүнээ эрч хайсангүй. Зүгээр л аяндаа тохирох хүн тааралдаж гэр бүл болох нь мэдээж гэж бодож явчих. Би хотын төвд 2 давхар хувийн байшинтай. Хоёулаа өндөр цалинтай, сайхан ажилтай. Хүүхдүүдийг маань асрагч авгаа хардаг амралтаа гадаадад өнгөрөөдөг. Боулингийн клубт очдог гих мэтэр төсөөлөн боддог байва. Харамсалтай нь мөрөөдөл маань мөрөөдөл хിവэрээ л үлджээ. Би одоо 31 настай. Хоёр өрөө байрандаа ганц бие хിവэр. Сүүлийн 3 жилийн хугацаанд альбом тус шаалч ягсангүй. Учир нөхөргүйгээр очиж болохгүй олон арга хэмжээ байдаг болохоор тэр бизтэй. Би өөрийгөө хүнд ч сайхан харагддаг. Өөртөө ихтэй нэгэн гэж үздэг хэдий ч заримдаа би үнэхээр сайхан гэж үү? Бие тоосных биш байгаа да гэж асуудаг. Би өндөр нуруутай, сайхан хар хүрэн өстэй, том хөхтэй хүүхэн. Миний бахархал бол ус маань юм. Бусад хүмүүс ч тэгж хэлдэг. Албан ёсны хүлэн авалт найр хурам баяр тэмдэглэх үеэр намайг харангуутал хүүхнүүд өөрийнхөө нөхрүүдийг тас тэмрэн наалтчихдаг юм. Тэдний дунд би үнэхээр үнсгэлжин шиг харагддаг мэднэ. Ухаа мэдрэлийн албан тэмүүлэх сексийн харьцаанд би тохирохгүй юм шиг бололтой. Учир нь иймэрхүү нөхцөл байдалд надтай учирч байсан бараг бүх эрчүүд бүсгүй хүнтэй яаж харьцах талаар өчүүхэн ч төсөөлөлгүй байсан юм. Тэд эсвэл хідэрхийн ялан улайж ицсэн үр гаргач хаатал чихэр жимсүгэд чи хорвоогийн хамгийн сайхан хүүхэн гэж цагт 100 удаа давтна. Эсвэл хаалга онгойлгоод өгөөч мэдхгүй хувиа хийжсэн бүх оройжонго бүх ярих юм уу? Ямар баян тарганы гайхуулнаа. Харин 23 настай байхад минь надтай нэг залуу учирч ёстой халуун янаг явдал болсон билээ. Тэр бол дарханаас ирсэн бат цэнгэл гэдэг залуу байсан бөгөөд өнгөрт дээд сургууль төгсөөд дархан дахынхаа компани дэд захирлаар ажилладаг. Манай компантай хамтарч ажиллах төсөл төлөвлөгөөгөө боловсруулахаар ирсэн юм. Өндөр нуруутай, тасхар гялалтсан үстэй, маш соёлтой, аятайхан залуу байлаа. Бид төрөлжийн амралтанд зохион байгуулсан албан ёсны хүлэн авалт дээр анх уулзалтаад л бэбитэй шууд таалагдлаа. Бид хоёр бэбинээсээ харцаач салгаж чадахгүй байсан бөгөөд ердөө 10-аатхан минут ярилцаад л тэр намайг оройн хоолонд өрсөн юм. Орой намайг авахар тэр миний буусан өрөөнд орж ирвээ. Бээч бэлэн болсон бэ. Би гоёлынхоо хувцсыг өмссөн байсан болохоор тэрээр толгойноос хөлийг минь хүртэл дагуулан хараад чи ёстой гайхалтай харагдаж байна гэж туу алтва. Энхэн хідэн үгээр л тэр бүх санаа бодлоо илэрхийлчихэн тэр. Дараагийн мөчид бид хоёр тас тэмрэлдэн орон дээр хөвтөж бэбиний ховхсорон идэх гэж байгаа мэт галз уурсан үнсэлтээр бололцож байв. Тэрээр намайг орон дээр эргүүлэн дээш харуулад хормойг нь сөхлөө. Би урт хар оймс өмссөн байсан юм. Тэрээр миний дотоожийг хажуу тийш нь болгоод намайг сэхэ авахын завгүй дээр гараад хэдэн жил эмэгтэй хүний бараа хараагүй байсан мэт түүний эргэтэн маш хэрч хүчтэй шуналтайгаар над руу орохоор дайрв. Би бат цэнгэлийн өөдөөс хоёр хөлөө өргөн эргэтнийг нь улам гүнзгий оруулахаар зүтгэж байгаагаа гайхан анзаарлаа. Тэгээд түүний тэлэгэн тайлан өмдгийг нь шовтолж түүний намайг эдэлж байх хооронд хоёр төмсгийг нь атхан авв. Тэдгээр нь яг л бильярдын бөмбөлгийг санагдуулам ямар хатуу байсан гэж. Эхлээд би дур тавьчихлаа. Урд нь би хизээч ингэж тавьж байгаагүй. Яг л хүчтэй дэлбэрэлт болох шиг болсон юм. Энэ нь яг л бүлээн устай усан санд ороход долгион нь дээш хөвүүлээд буулгаад байдаг шиг л хамаг биеийг минь жингүдүүлж байх мэт хачин сайхан мэдрэмж төрүүлнэ. Дараа нь бат цэнгэл тавил. Харин би төмсгийг натгсан хിവэрэ. Төвний чичир хийлэх хөдөлгөөн бүрийг мэдрэн хэвтнэ. Төсөөлж хэлхийн аргагүй гайхамшигтай сэрэл мэдрэмж. Тэр үдэш бид хоёр оройн хоол идэхээр явсан бөгөөд гоёлын хувцас өмссөн байсан хэдий ч нефт норсон дот очт оймс руу минь урсан орох үрийн шингэний үнэрийг мэдрэн алхалж явсан юм. Тааламжтай халуун мэдрэмж бүх биеийг минь эзэмдэж дур хүсэлтэй автан нам айгч бас хүсэж буйг мэдэрч байв.
Тэр үдэш бид хоёр байнгын секс хийсээр 10 хоногийн хамт өнгөрөөсөн билээ. Бид хоёр өглөө цайныхаа өмнө усанд орохдоо өдрийн хоолны дараа секснэ. Хотынхоо хоёр өрөө байранда би ганцаараа байсан юм чинь. Бид бэбиндээ ёстой ханад садахгүй байсан юм. Завсар хооронд нь тэрээр маш илгэсэг юм мэддэг туршлагатай байсны дээр бас нээлгэн хөгжин. Түүнийг дархан руугаа буцхын урд орой би өөртөө аль мамин чи мөрөөдлийнхөө эр хүнийг оллоо гэдгээ ойлгож байна уу гэж билээ. Би үнэхээр түүнийг надад гэрлэх санал тавьж дархан руу хамт явандаа гэж бодож байсан юм шүү. Би түүний буусан буудалд очиход тэр ямаа эмхлэн явхад бэлтэж байваа. Бид хоёр үнсэлцээд ойр зүрийн ярилцлаа. Тэгээд би тоглоом болгож буй дүр үзүүлэн дахин секс хийх цаг олдох нь уу гэж асуув. Яг энэ үедээ би эвхэж тавьсан цамцнууд дээр нь тавьсан нэгэн гэрэл зургийг харав. Энэ нэмцэглэж буй урт үстэй айтайхан бүсгүй хөгжөөнтэй хоёр хүүхдийн хамт байх юм. Намайг зураг ширтэн суухыг харсан Батсингл түүнийг аваад надад өгл. Тэр огт санаа зовсон шинжгүй байхаар нь эгч чинь үү гэж асуулаа. Үгүй дээ, эхнэр маань байхгүй юу гэж хариулв. Энэ нь надад хэр зэрэг хүнд хүчтэй туссныг би мэдэхгүй. Харин намайг маш их болгоомжтой болгож өөрийнхөө хүсэл бодлоо хизээч дур зоргоор нь тавихгүй болгосон юм. Би өрдийн адил дур булаа сэтгэл татан байгаагаа мэднэ. Гэвч надтай адил олон эмэгтэйчүүдийн хувьд урам хугаран итгэл алдрах явдалтай дахин учирхаас айх айдас маш хүчтэй байдаг. Зөвхөн энэч биш, бас доромжлогдохоос. Ялангуяа биеэ таас өөртөө итгэлтэй байхыг хичээж байх үед доромжлогдохоос айх явдал хүчтэй байх юм да. Хоёр. Тэр үед би 17 настай. Өөрийгөө ер нь л дайггүй залуу гэдэгт итгэсэн сурагч хүү явлаа. Охтуудтай зугаалж шөндөл болтол тэдэнтэй гитар балбан хайрын тухай ярилцдаг байсан ч үнсэлцэж янаглахаас өөрийг хийж чаддаггүй байв. Жилийн өмнө анх эр хүн болсон ч тэр явдал тийм ч таатай сэтгэгдэл төрүүлээгүй. Тэгэхдээ би ганцаараа байсангүй. Тэр эмэгтэй надаас гадна манай ангийн 3 бандыг эр хүн болгож өгч билээ. Яаруу сандруу балмагдаж мэгдсэн тийм л орчинд анхудаа бүсгүй хүнтэй учирсан тэр. Гэхдээ тэр явдал надад ямар нэг хэмжээгээр сайхан гэхэр сэтгэгдэл үлдээснэ нь мэдээж л дээ. Манайх тэр үед шинхэн баригдсан 12 давхар байшингийн 8 давхарт нүүж ороод удаагүй байв. Шинэ айлууд шинэ хүмүүс нүүж ирсээр л удалгүй манай хажуу хаалганд залуухан эрэм хоёр амьдрах болов. Нөхөр нь гэж 27-28 орчим насны өндөр нуруутай цэвэр цэмцгэр хувцалдаг царайлаг залуу. Эхнэр нь дунд зэргийн нуруутай эргэлцсэн алаг нүдтэй дугуй цагаан царайтай үргэлж инээмсэглэж явдаг эгч байх. Ээжтэй хамт ажилдаг тэр эгчийг гэрлэ гинэ. Манайхаар үй үй орж гарах бөгөөд хаяа ээжтэй элдв зүйл ярьж данхс оллоо. Төвнийг би анхаарсан өдрөөсөө л дурлсан гэхэд хэлцдэггүй. Өөрийн ирэхгүй ээл түүнийг ширтчихсэн байдагсан. Манай гэрт орцонд цаглагаан шатанд орцны үүдэнд гээд бид өдөр бүр таарлддаг бай. Тэр айжимда намайг өөрийг нь тэгж сүрхий ширтэх болсныг ажигласан юм а. Тэр цагаас бидний харц уй уй мөргөлдөх болж тэр бүрийд хинхэн нь яаран харц бууруулдаг байлаа. Гэрлээ бид хоёр хоорондоо үг дуугархан цөөн. Хаяа тэр надаас ойр зургийн зүйл асуухад зүрх минь зогсчих шиг болж жихтээхэн балмагддаг байв. 3-4 сарын дараагаас хөршийн маань гэр бүлийн таагүй явдлууд мань айдч нөлөөлж эхэллээ. Гой ганган хувцалдаг цэвэрхэн төрсөн тэр эр туйлын хартаа нэгэн аж. Төвний хардалт арх уусан үедээ уламж гаарна. Эхнэрээ хэн нэгэнтэй хардаж чанга чангаар хашгиран зодож нүдх нь үнэхээр тесвэрлэшгүй мэт. Ханны цаанаас гэрлээгийн ордуу 50 ойлхыг сонсож хэвтэхдээ байж суухын аргагүй болдгсан. Гэрлээг би өрөвдөж өрөвдхийн хэрээр хайрлаж харгас хэрцгийн нөхрийг нь үзэн ядах болов. Сагийн зүү эргсээр наадам хаяанд ирсэн үе. Гэрлээгийн нөхөр айраг амьд хонь олж ирэхээр хөдөө яваад байлаа. Тэр өдөр аав ээж ажлаасаа ирээгүй дүү хайчсан юм бүү мэд. Лавал гэртээ алга байсан юмдаг. Ном уншаад сууж байтал хаалга зөгхөн дуулдав. Нэвэл гэрлээ ачи. Танаахан хаачав. Алгал байна. Түүний байдал нэг л юм хэлэх гэсэн бололт. Тэгснэ шийдсэн янзтай над руу ихсэлэн ширдэж. Чи өнөө орой завтаа юу? Завтаа юу гэж? Үгүй яхав дээ.
чамайг надад хань болж хонохгүй юу л гэж. Өө тэгэлгүй яах вэ? Гэхдээ гэрийнхэндээ битгий хэлээрэй заа юу? Би айлд очиж кино үзнэ, хонох байх гэж хэлчихэд гэрээсээ гарав. Тэгээд цаг нөхцөөхийн тулд нийлээд хол байдаг найзынд очив. Тэднийд очиод байрандаа эргэж ирэхэд хэдийн харанхуй нөмөрч од төгчээ. Харин тэднийд орох гэж нийлээд дутав. Яагаад ч би хаалгыг нь цохохоос нэг л зүрхшээгээд байва. Удаж удаж нэгм цохох ч юм болвоо. Өрөөнд сарны туяа, ширээний гэрэл хоёр л сүлэлдэх аж. Ширээн дээр хэрчсэн хям, өргөс тэмх, тавхтай чихэр лонх дарс, халуун савтай цай. Тэрээр хилхэр гэрийн халаад өмсчээ. Цай уу? За. Миний дуу нэг л өөр жирийн бус сонсогдож хидэрхий бие барьсан даач тэр юм уу? Их л хачин байв. Гэвч хідэн хундаг хатуу дарсны дараа дуу шуу орж бид хоёр их л удаан ярьж суусан юмдаг. Бүр орой болчихчээ, хоёулаа унтах уу? Гэж түүнийг хэлэхэд хамаг бие дахиад л хачин байдалд орж билээ. Тэднийх ганц сундаг буйдантай айлаач. Би хаана унтах юм бэ? Энэ орон дээр. Аа за за. Би үнэхээр би сэтгэлээр тийм гэж хэлэх аргагүй байдалд орчход байв. Ядахта зүрх хажуугийн хүнд дуултахар хүчтэй цохилно. Чи унтаж бай. Би энэ юм хумыг жаахан янзлаах юм. Гэж хэлээд тэр галтгооны өрөө рүү орв. Өрөөг цонхоор туссан сарны туяа л гийгүүлэх ач. Би гэж сандарч догдолсон амтан хөвтчил байв. Тэр орж ирээд халаатаа тайлав. Тэр чармаа нэцгэн ажээ. Сарны гэрэлд түүний хатуу товгор хөх, нарийнхан бүсэлхий, үл мэдэг өргөн бөгсөн би, тажирхан үсээр хүрээлэгдсэн бэлэг өргөтөн үнэхээр үзэсгэлэнтэй харагдана. Нэг мэдхэд би түүний уруул хүзүү хөхийг ухаан балартал үнсэж үнхэлж байв. Тэр ч намайг ханаж садашгүйгээр инхрил бөгсийг мэн базан, нуруугаар минь тас тэвэрч уруулаараа ам хамар хүзүүг мэн шимэн үнсэх аж. Хоёр хуруумын түүний хилүү үтрээ гэлэн таалахаад бөгсөн биеийн гарын аяар нааш цааш хөдөлнө. Хийхүү гэж намайг амьсгаатан асуухад жаахан байц, сайн оролт хэмээн тэр тасалдан гаялгуугаар амьсгаатан өчвөө. Гэвч хэдхэн хормын дараа хийгээрээ хэмээн байж ядсан мэт айхлан дуугарав. Хийлээ. Тэрхүү дулаахан нууцлаг орчинд эргэтэн минь чөлөөтэй хөдлөх аж. Түүний бүгсэн би надтай нэг хэмээр хөдөлж би үнэхээр юу ч мэдэхгүй байна. Зөвхөн түүний ордо тавиад хүчтэй дахиад гэж тачаадан ойрлохыг нь сонсож байна. Дараа нь бүх биеийн чийг дааварлан ганцхан ээжээ гих дууг сонсоод би ялдрав. Нам гумиг зөвхөн гэрлээгийн зөөлөн амсгатах нь эвдэх ажи. Тэр чармайн үцгэн биеэрээ дээр мэн гарч улаа бутарсан нэмгэн уруулаараа нүд, уруул, хүзүү цээжин биеийг минь гүймэгхэн үнсэж доошлон доошлсоор байв. Ханашгүй сэрэл дахиад л бүх биеийг эзэмдэх ажи. Зантайч хатурсан эргэтнийг мань тэр зөөлөн зөөлөн тойруулан үнсэн. Тэгснэ аажухан хөхөх хагаад хөхөлт нь улам түргэн эрчтэй болж байв. Энэ бол үнэхээр гайхамшиг ажи. Би байж суухын аргагүй тачаадж ойр дуу тавьж химээ өөглөн айхалж байв. Тэгээд нэг мэдхэд тэр дээр мань суучсан нөгөөд хийг мань хугалахнуу гэлтэй овогнон хөдөлж байв. Тэр аа тавила химээ тачаадан орилох аж. Түүнийг ийхүү тачаадан орилох дуутай зэрэгцэн хав халуун нойтон шингэн эргэтэн дээр мэн сар сархийн ас гарч байв. Тэгээд тэр цээжин дээр мэн амсгаатан өнө гадаа үүр цайж байлаа. Гурав. Төмөн бурхнаар хүрээлүүлэвч үелийн үрийг хаадаггүй гэж нэг үг байх. Тэр үнэн гэдэгтээ хэнч маргаж үл чадмаа. Өнгөцхөн бодоход нэг их сүртэй юм үгүй юм шиг мөртөө яг цаг нь тулахар энэ нь маш аимшигтай юм. Баатар амралтаараа нутга зорво. Ойрын хэдэн жил төрсөн гэр орондоо очоогүй болохоор яаран догдолж байх гэж жихтээ ихнэ. Эхнэр нь бэлэг сэлтийн юм цоглуулах гэж хэдэн өдөр зах дэлгүүрээр гүйгээд сая нэг юм болж мөнгөнч дуусаад. Чамд минь замын зардлал үлдлээ дээ. Химээн жаахан зовнонгүй өгүүлв. Тэр ингэж өсч төрсөн завхан нутгаа зорсон бүлгөө. Хоёр хоног сэгсжүүлж явж нутгийн бараа харлаа. Элэг хатан санаж байгаад эрэх сайхан юм аа. Хэдэн жил уулзаагүй аав ээж хоёр нь жаахан гэрвшээд байхын цэстэй. Баатар хадмуудын хараа ахтуу нараара хисч нутгийн залуустаа дарвж явсаар нэг л мэдхэд буцхан дөгчгсөн байв.
Тэгээд нэг өдөр хадминда очиход аавна. Хөө минь, дүү нараа дагуулад жимсэнд яв. Овөр хатчгийн амны үхрийнүүд тошлоо сайхан болсон байна билээ гэв. Баатарын чухал ажлаа золтой л мартчихсангүй. Өөрлөөн жимсэнд юутай дуртай билээ? Баатар ихнэрийнхээ хоёр дүүг дагуулан баахан савсуулга, майхан, жодгор бэлтгэж аваад хөдлөв. Дүү нар нь гэвэл 8 дугаар ангийн банд хүрэл. Энэ жил 10 төгссөн сарын 2. 5 жилийн өмнө ирэхэд жаахан годгор охин байсан сараа сунгар хүүхэн болжээ. Тэд нар жаргахын алдад зорьсон газраа ирлээ. Нэгэн том тол хадны дэргэд жодгороо татж, дэрэгдэх нүур урсах булгийн хүйтэн ус авчран сараа цайж анал. Хэрийн цай амттай гэж үнэн юм. Борцтой хоолч сайхан гэж ихтийхэн. Тийхүү гурвуулаа тухалж аваад баатар хадам ээж нь өвгнөөсөө нууж өгсөн гурвын битантай гал шиг нэрмлээс гурван тагш татаж хоолоо даруулав. Эр хүний жаргал эзгүй хэр гэж үнэн юм аа. Бараг тарай шиг өндөр ургасан өвсөн дээр цэв цэнхэр тэнгэр ширтэж хөвтгэд юу та жаргалтай. Багнас энэ газар нутгтай холбоотой олон юм бодогдно. Саран хүргэн ахынхаа дэргэд ирж хөдөөний өхтийн зангаар хормой давшургад нь суугаад хот орон газрын тухай элдвийг асуна. Баатар мэдгч хинээгээрэ хариулж байва. Гэвч сарагийн сэтгэл ханахгүй дахиад ямар нэгнийг асуна. Тэр бээр дэвүр мэт сормуусаа завчран баатарын хариултыг ихэд амтархан сонсно. Ер нь баатар алив имийг дүрслэн ярихтай гайгүй. Сараа ч ихэд амтархан өөр нэгийг асуухад нойрондоо дийлдэн алдаж байсан баатар жаахан төвөгшөж. За, очоод үцгийн хооронд юуг нь шалгаасан юм? Сонсноос үдсэн дээр байдаг байхгүй юу гэв. Сараач дахин юм асуусангүй. Баатар нэрмлээс дахин докторч ногоон дээр таран хевтээд дүүгтэл хөөрхөрч эхлэв. Сараа хүрлээ хоёр тэрэгний шараа майхны хаяанд даргамжиж эргэн тойрондоо түүдэг асаах гишүү мөчр бэлтгэж ов олвоо. Эс тэгвэл өвөр хавчгийн амны боохойнууд шарын зоглох гээд хорхой насж байх. Аав нь тэгж загсан байжээ. Аяг таваг тогоо саваач угааж янзлав. Ажил тэгсгээд дууслаа. Сараа эртхэн хөвдөж амрах гэж яарч байв. Ээж нь хамжилцдагч гэсэн оройн саамнаар хоройд үнээс аах гэж бараг хариу бүрий болгоно. Тэгэд сүү хөөрүүлэх, айраг бүлэх энтер гисээр шөндөл болсон хойно орондоо ороод үүр хаяар вуугүй юу босно. Заримдаа үе тэнгийнхэн залуу ирж сайхан улдаж байхад нь татаж чангаагаад сэрэчгэн нь ч би. Өдөрт нь бол борь бохис хийх зав олдохгүй. Ингэж амьдэрдэг байжээ. Одоо тэр бүхнийг ард орхино. Хэдхэн хоногийн дараа хүргэн ахаа дагаж хот орон газар руу явна. Үзэж хараагүй газар өөр ертөнцийн мэд сонирн байх биз. Тэрээр гайгүй сурлахтай хүүхэд болохоор ангаахын дээд сургуулийн уралдаанд шалгалтанд тэнцэж. Саран эцэг ихийн хатуу чанга гарт өсч хүмүүжсэн болохоор ямар ч гисэн онгоноороо сургуулаа төгсчээ. Гэвч тэрээр ертөнцийн явдлыг мэднэ. Царайлаг сайхан охин болохоор хөвгүүд цагтл зурвас атгуулах нь олон. Тэдний дундаа Саран гүнд химэх шавилхан бор бандыг сонгочээ. Төвний цагтл зөвшөөрсөн хариу өгөхтөө. Чи хүлээж чаддаг юм бол ангаахын дээд төгслөө өвөрдч нь орохгүй шүү гэжээ. Чилийсэн 6 жил гэсэн үг. Гэтэл гүнд хэрвээ тэгж насалж чаддаг юм бол 100 нассан ч хүлээнэ гэжээ. Энэ бол харилцан бичилсэн үг болохоос биш, амаараа хэлсэн үг биш. Гэвч Саран өөртөө үнэхээр гүнд хүлээж чаддаг юм бол би түүний өвөрт онгоноороо орно хэмээн тангарах тавьсан байна. Харанхуй болоход ихчтүү хоёр хүргэн ахыгаа дуулаж сэрээгээд орондоо орцгов. Гурвуулаа майхны голоор зэрэгцэн хэвдлээ. Энэ тэрхний ярилцаад унт нь завдтал урд арийн модонд чон уйлж эхлэв. Хүрэл түүдэг асаахаар гарваа. Сараа. Аха, би айгаад байна. Гэж сондрон өгүүлээд баатар руу наалтал. Үнэхээр айсан бололтой зүрх нь түргэн түргэн зохиж байгааг баатар мэдрээд хөөх амтныг өөр рүүгээ татаж тэмрэв. Уснээс нэг гангийн үнэр ханхилна. Хүрэл орж ирээд бас л айсан бололтой баатарт наалдан хэвтв. Зүрхнийхэн цохилд бас л түргэсчээ. Дэрбэр. Ганцхан урд ардч биш энд тэндгүй чон шаа гэж байна. Химэн хоолон чичирсээр өгүүлвэ. Яна химэн сара дуалдва. Баатарч дотроо жаахан жиргэж байсан боловч бие барьж тайван нэгэд. Юунаас найхав? Бидэнд буу байна. Ахан байна гэв. Энэ үгэнд хоёр хүүхэд жаахан тайтгар бололтой чимээгүй болов. Гэвч тэд баатрын бид наалцсар байв. Сарагийн төмгөрхөн хоёр хөх баатрын цээжийг эрвэг нүүлнэ.
болбраа зөөлөн газар нь нүүр халуу эргүүлнэ. Жимгэрхэн уруул нь уруул шүргэн. Тэн хөвтөл чон уйлхаа боллоо. Галын гэрлээс зүгтсэн ч байж болох юм аа. Чонын дуунаас айж аргамжаандаа эргэцэн мөөрч асан шарнч чимээ анергүй болов. Энхүү эргэн тойронд нам жим болоход хүрл тайтгар бололтой унтж эхэллээ. Харин сар аал баатарт улам наалдаж байв. Амьсгалахтаа үл мэдгэн гэн шиг нэгч шиг. Баатар ихлээ цараг өгхөөрдүүд инхрилж байсан боловч аяндаа сэрлэн хөдөлж охны бийха юм бүгд нэг л хайр хүрм. Эзэмд нь жаргахын хүслэн бадраж эхэлвэ. Гэвч чухмал нэг гараар нөгөө гараа барьна гэж болж байв. Мас бит хүрсэн бүсгүй хүний ховд сараач үнийг мэдэрч байх бололт. Бас л төвчгийн дээдэр төвчж байв. Гэвч алив юмд хэмжээ хязгаар байдаг болохоор хэн хэнийх нь төвчээр барагдаж нэг л мэтгэд уруул аман харилцсан тэмтчиж эхэлж. Баатрийн бахим том гар охны томгорхон мэмийг чанга гихч натгсан байв. Сарагийн гар баатрийн салтаруу зүглэвч дотоожо тэвгтсэн эргэтнийг натхаад авч арай л зүрхлэхгүй байв. Охны толгой эргэж хийягаарт хөвөн хөөрөх мэт. Тэрбэр өнгөрсөн Мартин 8-наар ангийнхаа охидтой дарвин нэг шил нэрмэл архи уучхаад ийм байдалтай болсон. Гэтэл баатар уруулыг нь шимэн үнсэнгээ дотоожийг нь шовтолж байгааг мэдэрчээ. Эсэргүүцэх сөхөө байсангүй. Харин ч бүх биен бадарч аман наргаад бурхан минь яавал яг гихшүү юм бодогдож байна. Баатар охны хоёр хөлийг тэлүүртэн алцаалгаа дээр нь гарч ирлээ. Уг нь бол гаднаас нь харахад баатар сараа мэтийн шалавхан охныг нэц дарчихмаар биерхүү залуу. Өнөө хүнж том. Ямар сайнтай үрлээ нэг удаа муудалцахта. Би чиний наад бүлэхнээс чинь л болсон. Гэж уурлах эрхлэхийн хооронд хэлж байх уу? Яг дээр нь гарсан хойноо юм үзээгүй онгон охин цус алдаж энтер болдоггүй л байгаа та хэмээн аимсва. Гэтэл үрлээ ээж тийм л байсан. Дагаад гарахаар барахгүй. Дагаад ихнэр минь болсон шүү дээ гэсэн бодол зурсхийж зориг оров. Хүрлийн унтаж байгаа эсхийг чаг наарвал жаал хөвгүн дүүгтэл хөрхөрч байва. Энэ зурц сараа баатрийн дорд эрхтний гартаа атгаж хавчиг шанд инхаа амсарт аваачсан байв. Түлхэв. Сараа час хитэл дуалтлаа. Хоёр сүүжнийхэн толгой гараараа тулгуурд нь лав оруулсангүй. Өхлөө шүү дээ химэн шивнэн. Өвдсөн ч гэсэн сайхан юм шиг. Гэтэл баатрийн амсгаа дээр болж тулгуурдсан гарыг нь мулт татаад хит хүчтэй түлхэхт нь сараа ухаан алдчихэ. Баатар ихч өөрийгөө ч дур тавихыг мэдсэнгүй. Хөргөн ахыгаа дээрээсээ буухад томчууд үхэн хатан дурлаад байдаг тэр ажил нь ийм л юм байдаг ажгүй. Дур татах шиг санагданаа. Тэгээд удсан ч үгүй унтаад өгч. Сараа сурсан зангаараа өглөөрт босоод гал түлэн цайж анаж байхдаа жаахан ойлв. Энэ нь хитгэн хоногийн дараа ихчинхээ нүрийг яаж харна гэсэн айцаас болжээ. Бас өөрт нь хилээгүй ч гүндийн өвөрт онгоноороо орон химээн тавьсан тангар гаасаа нэтсэн ч нөлөөлөө биз. Гэвч үзхэл ёстой юм а үзлээ гэж омгорхоо хэлж болмоор бодол төрөөд байгаа нь гайхалт. Үеийнх нь охид бол үүнийг аль хэдийн үзчихсэн. Түүнийгээ хөөр багтал болгон ирж чи үзэч ёстой гоё шүү дээ гэдгсэн. Зарим охид хөвгүүдийг ээрч гуйж явах нь ч би. Гэтэл нэг л их дурлаад баймаар сайхан юм биш ээ. Баатарч босч ирлээ. Сарагийн нүр рүү харч чадахгүй гөлөгнөж байв. Хэд сунайхчаан болж морь хараад буцаж майханд орохтон. Баатар аха цайгав химээ хэлэх гэж чадсангүй. Эннээс хойшч аха гих хэцүү, чи гих хэцүү болох бололтой. Хэрвээ бидний явдлыг үрлээ ихч мэдвэл юу гих бол гэсэн аимшигт бодол бас зүрхэнд нь хургана. Хүрлээс босдно өглөөний цайгаа өлөхтөө ууж чадсангүй. Тэгж ингэсэн болоод л жимс дүүх газар руугаа явцгаалаа. Хол биш юм аа. Үхрийнүүд хуруу хөрмөгц хагаран бэлцээсэн хүрэн юм болж. Сав суулгандаа түүхээс юм баахан идцгэ. Хүрл. Үрлээч ёстой баярландаа химэн хөөрч байва. Энэ үг Баатар сарын хоёрын зүрхийг зүсэх шиг болж байв. Жимсэнд баярлах нэг хэрэгээ. Жигшүүрт бузарцсан хоёр бол өөр хэрэг. Орчлонд нууц чигээрэ үлддэг юм гэж байдаггүй. Тэдний явдал хизээ нэгэн цаг дэлгэгдэж л таарах. Энэ бол үнэхэрийн аимшиг. Хүрл хөвгүн майхан тэрэгний шараа эргэхээр үд алдад отог руугаа явв. Төсөн жимсээ том саванд юулээд Баатар сарын хоёр голын захад хөвдөн дээр дөр амцхийн суулаа. Хин хинд нь ярихаар юм байвч хоолоо дээр нь тээглээд үг гарч өгдөггүй. Баатар дэмийг тамхиа өксрүүлэн сорно. Тэгж тэгж
эрхүн гэсэндээ төрүүлэн амныч. Муухай юм боллоо доо гэв. Тийм ээ миний буруу. Яалаа гэж дээ миний буруу байлгүй яах вэ? Үгүй дээ би л өвөр төрөнд чинь орж би хаанд чинь наалдаж маяглаагүй бол та зүгээр л унтаад өгөх байсан шүү дээ. Сара минь хинхэн маань буруутан болох гэж зүтгэхэд яах вэ? Нүглийг адилхан үйлцсэн болохоор гемиг нь адилхан үүрэх биз. Гээд Сара дөхөд суугаад хөв дэмэрчгүй гарыг нь зөөлөн атгал. Сарынч нөгөө гараараа баатарын гарыг атгаад дорогш тонгоон урт таар санаалт. Ягт чин баатар бас санаалтж. Тэгэд сарын дүүрсэн хэрэг гэсэн шиг мөрөндөн толгоог нач. Шөнө хитцүү тэгсэн мөртөө сайхан байсан шүү гээд нүр нулаалаа. Өвдсөн үү? Тийм ээ. Хаширсан үү? Үгүй. Баатар сарын мөрөөр нь тэмэрч өөр рүүгээ татаад уруулыг нь шимэн үсв. Жимс самтагдж байва. Тэртээ тэргүй сарын жимс шиг үйдэ байгаа юм чинь. Сарын ч баатарыг үзүүдэн тэмэрч үсэв. Би танаас салмааргүй байна гэв. Тэр өөр арга шифтэж өглөө. Аман хагас ангасхийн уруул царвайлгах нь тэр нэгэн ажлыг үнэхээр хүсэмжиж байгаагийн. Баатарч барьц алдаж эхлэв. Тэгээд Сарагийн хувцсыг тайчхад хоёр гуйныхан дотор талд цус болсон нь өрөмтөн хатсан үзэгдэн. Баатар түүнийг үнэхээр өрөвдвөө. Тэр нэгэн цагт үрлээ чи юм болсон биз. Ялгаатай нь үрлээ маргааш нь бүхэл бараг бүтэн сар хавтуулаагүй. Ингээд өнгөрдгийм байж хэмээн бодож явтал нэг өдөр хонь харуулж явхад өөрөө хүрээд ирсэн. За багш сайн уу гихтэн. Юуны ч багш гэвэл. Чи надад энэ орчлонгийн нэгэн сайхан юмд сургаа биз дээ гэжээ. Ингээд тэд Янаг амрагийн ертөнцийн босгыг дахиж алхалсаа. Өнгөрсөн хугацаанд үрлээ баатарыг өдөр бүр санаж хүсвч өвдгөө сайгаад ойртож чадахгүй явснаа ярьжээ. Энэ бол тэд 10 дугаар анги төгссөний 100 юм аа. Өдөр бүр уулзаж өнөөхөл жаргал цэнгэлдээ умсаар намар нь хамтдаа сургуульд хот руу явж тэнд баатарын ихчинд нийлж суугаад сургуулаа төгсөл хамт амьдэрч бүр ижил тасал болсон бүлк. Харин тэд үр хүүхэдтэй болсонгүй. Харин одоо бол бие давхар байх. Сарн дөнгөж гин шиг нөвч тэлсэн тэвчж байв. Баатарыг аль болохоор зовоочихгүй тулд шүтцэн. Хэдий тиймч залуу бие сэтгэлийн дур хүслэн ориглох ажгүй. Нэг мэтгэд бүх биеэ сул тавьж баатарын хоолой хотыг химлэн хазч түлхээрээ химээ хаш гарч байл. Чэнгэж хөдөөний шавлахан охин хүргэн ахынхаа гараар дур хүслэн хязгааргүй оргилсан гань галзуу хүүхэн болж ховьорсон бүлгөө. Джеймсэнд авч гарсан бүх сав нь хоёрхан хоногт үрчээ. Ингээд буцна гэхэд даанч харамсалтай. Гэтэл саран, арга сүвгчлэн, хөрлийг шар тэрэг түүсэн джеймстэйгээ буцааж дахин сав суулга авчруулахаар явуулав. Очиж ирэхин хоёр өдөр гисэн үгэ. Энэ бол чамгүй хугацаа. Гэсэн ч тэд хөрл доод талын хөндлөн хамар давуу үгүй юул орондоо оржээ. Тэгхэл гэж үлдсэн юм чинь. Одоо тэр хоёр бүр илэн далангүй болсон байна. Майхнасаа тоотохон цухуйж дээр дороо оролцсон. Өхлийн өмнөх амралт гихчээр ийхүү жаргаж байва. Ийхүү аз жаргалын манан думбан шомбон төөрөлдөж ах үед гинэт машин тэрэг гүнгэн хүмүүс шуугилдаад явчихл. Джеймс түүхэр шинэ хүмүүс ирж байх бололтой. Үнэхээр тийм байжээ. Баатартай нэгэн ангид сурдаг байсан урд голын сэдв гихч бүдүүн голгор ир хэсэг хүн дагуулан муу салаг улаан трактораараа гүрэлцэн ирсэн байна. Далмөр нь гандаж онгсон хүрэн дайланбан дээл хөөргөн бүсэлж майжгар ажлын харгутал өшгөлсөн тэрбэр майханд нь багтаж ядан орж ирэхэд баатар саран хоёр арай гэж нэг юм ховц хунараа өмсөж ор дэрээ хурааж амжсан байна. Цэдв баатарыг үзээд эсгэрэн. Борхон минь эн чин хэмээн дуалтал. Тэрбэр хөдөөх гүндүүгүй ирийн нэгэн болохоор ийм тиймээ юм сансан ч үгүй бололтой. Энэ тэрхний хуучлан сонингийн цаасанд дүнсэн тамхи ороож баахан суугаад хамт эргэсэд нь орон майхнаа босгосон хойно гарч утхад. Одоо яана, урд голоор нэг цуутарч тэр нь манаахны санарт хүрэх байх та хэмээн сарн сандарч өгүүлвэ. Тэгн гэдгийг баатарч мэдж байна. Гэвч саранг тайтгаруулах санаат. Гайгүй биз дээ, энэ сэдвэл лав алтан хушуу өргөөд явх хүн биш юмдаг гэв. Эдүүгээ хот хөдөөгүй л ямархан нэг юмны далманд зугаа цэнгэл рүү хош урах болж дээ. Жэмс түүхээр эргэсэд ижлээ үгүйлэн завсарч өлөөгүй майлах нэг муу улаан ямаг эд бод хийж арьсанд бов. Жэмс түүх сав суулгандаа өч төчнөөн айрг архтаа ирсэн бололтой. Цэдв майханд нь орж ирээд. Заахо, хотын хүн хорхогны шөл ууж хийгээ гарга. Хэмэн өрвэ. Тэгээд л баатар сарын хоёр найр надам татагдан орлоо.
Жемсчтийн дотор сарангийн ангийн хоёр жохон явж байв. Сургууль тарснаас хойш уулзалтаагүй болохоор тэдэнд ярьж хөөрөх юм юу ис мундах. Тэгээд ч тэд ариг дарс уун гих биш. Хүмүүс халамцаад ирэхийн үйс майхнаас мээрхэн гарцгааж булгийн хөвөнд ирв. Ангитай хамгийн амансарн байсан дольжин саран харуутаал хилэн захтаж эхэлсэн боловч уг дэлгэх боломж олдохгүй байсан сайн нэг зад үсэрч. Өнөө сүрхий онго охин маань дуугаа хүний доотхон нойтон гихчэр бүр хөвчөд бавга шиг ир дагуулад ирчихсэн жаргаж хөвтдөг байна шүү гээд тас тас хөхөрв. Саран чингэн гэдгийг мэдж байжээ. Тэгээд ч жаахан бэлтгэлтэй байсан гэхүү. Тэр онгон догшин энэ тэр чи ямаа. Төрсөн ихчийнхээ хаяг хадарсан доровл чинийхийг хадарсан дээр байлгүй гэж амийг нь жаахан таглав. Гэвч долж мөчөгөө өгсөнгүй. Тэгвэл ихчин ч хаяг би хадарнаа. Хотын боов хүлхэх сайхан байх биз гээд бас л тас тас хөхөрв. Охид тийхүү булгийн хөвөөнөө хяг өвсөн дээр налайн сууж должингийн авч гарч ирсэн лонх нэрмлээс баг баг хаан шимж байва. Майханд найр хавт гарч байх бололт. Хүмүүс сөнг солгоо янз бүрийн хоолоогоор дуулах чан айтхан тодхон сонсогдно. Тэдэн дунд баатарч орилж суугаа биз. Тэрбээр дуунд бараг тайхныг сар мэднэ. Эрт эдхэн болсон найрын дээр аяны хундаг ирэх тоолонд ганди мод химээх дууг дөрв дахин дуулаад маргааш нь онгоонд орсондог. Тэгтэлч баатар сөнг хоолоогоор мөнөөхөн дуугаа эхэлж байгаа нь тэдэнд сонсогдож эхэллээ. Дольжин бас л тас тас хөхөрч. Эш чавас! Энэ амтан дуулж байгаа юм байх та гэв. Сарам манай хүргэн ахал байна гэж хэлж чадсангүй. Тэр үнэхээр ичмээр муухай дуулдаг хөө. Уулаар давбал морой зовоон, учирсныгоо зовоовол өөрөө зовно хэмээн баатар дуулахчаан айдаж дуусахад согтуу хүлчих хүмүүс алга ташхан сонсогдно. Мөн ч алга ташах юм олч тэ. Бараа бүрий болж байхад хүрл тэргний шараа шавхуурцаар хурч ирлээ. Аав нь тэрх ногоогоор яах гисэн юм? Тэрэн дорвол хадланд гарч хормой өвс авцгаа хэмээн хэл үссэн байна. Нэрэж тийм их жимсээр яах? Баатар бүгдийг нь аваад явчих чадах биш. Найр шөндөл өнгөрч байхад өндөрлөвөө. Баатар нилгээд халамцч. Тэрбээр хүрлийн хазар дээр шов хийдэл үсэт. Миний дүү нэрэ хоёр сайхан ихчтэй. Ах нь хоёр ихчтэн адилхан хайртай. Миний дүү гээд дөлтрэтэн өгүүлээд зогсолов. Сарангийн яс ус нь хавтайх шиг болж бушуухан ор дэрийг нь засан унт тулхыг оролцсон боловч мөддөө дугжирч өгөхгүй бололт. Аргаа барахта ээжийнхээ өгч явуулсан нэрмлээс айргийн хулаар нэг хийж өгснийг нь асхан цутхан байж залгилаад. Манай ээжийн гарч алт юм аа. Энэ муу сайны сувсны дэргэд ээжийн нэрмэл түймэрэн дөл. Хэмээн ээр мууран үгүүлээд ашгүй нэг юм хүрлийг налаад хөрхөрч өгв. Эхэл агсан тавьчихж байгаа нь дэр юм байлгүй ч. Эгчтүү хоёр түүнийг оронд нь бүхлээр нь оруулж хэвтүүлээд лаага унтрав. Гэтэл майхны үдэр нэг хүн сүйтгэсхийн орж ирсэн мөнөөх цэдв гой бололт. Саран яарч сандран тэмчиж шүдэн золоод лаасаавал цэдв. Оо миний дүү. Моо хүргэн ахыгаа сайхан унтвал бед ч одоо хөгшөрхөн байна шүү гээд яах гэж орж ирснээ сая сансан бололт ийш тийш хараад. Үгүй ээ. Дольжин золиг хайч ба гэв. Мэдхгүй унтаа юм байлгүй гэж саран хэлэхэд тэрбэр. За зах нь явлаа гээд гарч одов. Должин туяа хоёр толиходны ёроол унтахаар хүнжил гутсаа аваад явсныг сар мэднэ. Гэтэл цэдв. Тэдний майхнаас гараад шууд толиход руу яваад өгхийг саран хөлийнхэн чимээнээр сонсож хэвтлээ. Утсан ч үгүй тэрбээр аманда дуу айлах чан айцсаар буцаж ирж майханд орохыг нь ч мэдв. Саргүй харахгүй байсан болохоор олсонгүй бололт. Уг нь олоод очиж гимэн должин цаашаа гихгүй. Гэвч одоо саран должингоос долоондор амтан болж ховирснаа санаад жаахан гутрав. Тэгэд ээжийнхээ өгч явуулсан нэрмэл архнаас цайны шаазангаар нэг хийж нүдэйнэн байж залгилв. Хэдхэн мөчийн дараа хамаг бийн баларч холоод халуун өргөж эхэлвэ. Өвөр хавчгийн аманд хүүхэд насаа ингэж л үдэх ёстой байж тий гэж гуниглан бодоод тэрүүхэндээ жаахан халамцж яадгийн цус би нэгэнд өнгөрсөн хүн тэр цэдв гайг дуудаж гаргаж ирээд химээн бодсон боловч нэрмэлийн аг залуу насны нойронд цохиулан лаагач унтраалгүй унтаадаггүй. Маргааш нь тэд үд хүртэл жимс түүж өгч явуулсан сав суулгыг дүүргэд буцах болов. Хөрөл замдаа ижлээсээ тасарч удсан хідэн адуу хайна гэж морьтой ирсэн болохоор дөрүүлэн давхиж эски татсан азраг гихч шиг болсон баатар тэрэгний танзан дээр хэвтэж саран шара тов. Дөрвөлжин дугуйтай модон тэрэг донсолж элэг дүүрээ салхачих дөхнөө. Саран жолоо барайгүй гараараа баатарын өдгөн
ширүүн үсийг илбэд. Шартаа юу гэв. Мэдгүй. Цаад гурвын бетонд чинь ээж өгч явуулсан юмны үлдэнгэр байгаа. Ашгүй дээ. Бэй бэрви гэд байсан юм. Миний бол сэтгэл бэрви гэд байна. Яагаад? Өнөөдрөөс бид хоёрын явдал дуусан шүү дээ. Баатар бетонтой архнаас савар нь хэд сайн балгав. Үнэхээр гал шиг сайхан арх юм а. Тэр дорхноо хөс чихарч бий тавраад ирлээ. Баатар танзан дээр үндийц суугаад сарангийн эзэгний үзүүрээр оролдож. Миний хөрхөн шовууха химээн хөртв. Саранж түүний ганц шүн тусдаа унтахтаа ихэл сансан аятай цээжиг налаад. Хоёулаа хаашаа чим холын хол явчихж болдогч болоосаа. Тэгвэл мөн сайхна гээд санаалтва. Наадмын үхрийнхээ дөрийг эвхэд давчих. Замаар орсон шар замаа алдагдаг юм. Тэгээд хажуу тевт гэж баатарыг хэлэхэд саран хэлсэн бүхнийг нь гүйцэл. Тэд юун түрүүнд хилийн аргатал үнсэлцвэ. Эдэр биеийн цог зал бадарч эхлэв. Энэ удаа царан баатарын хувцсыг тайчин тэргэн дээр шидлээд нөгөөхийг нь долоож дохурч гарлаа. Зурагтаар гарсан Америк киноноос ийм юм үзчихий. Эрэгтэй нихэл таашааж байх бололтой харагдсан. Тэгээд өөрөө дээр нь гарв. Энэ бас л Америк киноных. Тэхүү талын хоёр Монгол Америк болж ховрва. Баатар дороос нь өндөлцөн түлхэнгээ чулуу шиг хатуу хоёр хөхийг нь базалж байна. Хэнхэн нь ийм байрлалаар анхудаага үзэж байгаа болохоор эхлээд жаахан сандарсан ч аяндаа сайхныг нь мэдэрч эхлэв. Хүүхний дорд шанд баатарыхыг чимчгэнтэл хөхөж ордуу тавин хашхран өөгчих тоолонд нь улам лав орж бий болоод сэтгэл ийг гжигдэн хоёулаа зэрэг дууслаа. Саран. Бурхан минь хэмээн дуу алдаад сууга байрлалтай байснаа баатарын дээрээс тэнхэл алдар өгнө. Ядарво. Үхэхээ шахла. Харь хөөхө. Үгүй. Тэгвэл бетонтоогоос балгаад миний ам руу гожигдуул. Саран амаараа баатарын аманд архи цутгаж өглөө. Тэдний янаг амаргийн сүүлчийн авдал ийхүү өндөрлсөн бүлгөө. Сүүлчийн хихээр хинхэнд нь харамсалтай байв. Саран баатарын хахар цэжийг тэврэн асгартал үйлэн. Би чамаас салж чадахгүй. Цаашдаа яах юм бэ? Яах юм? Хэмээн хашгичаад нуруу ууцыг нь хурц хумстай хуруугаар сарлж байв. Тэгэн ингэн гэж хэлэх юм баатарт байсангүй. Түүнээс хойш 6 сарын гөрчээ. Үрлээ нэр алж, сарангийн гэдэс мэдэгдэхүйц томрон нүүрэн сэвгцсэн байна. Үрлээ дүүгээс. Наад чинь хэний хүүхэд юм бэ? Гэж асуухад саран. Нутгийн нэг бандиха гэхээс өөр юм хэлэхгүй. Тэр банд чинь нэртэй устай хүү юм байгаа биз дээ. Тэрний нэр танд ямар хамаатай юм? Эгч дүү хоёр ийхүү эг маг хийдэг байва. Гэвч үрлээ тэгсгээд л асууч шалгаахаа болоод аянда учир нь олдно биз хэмээн зөнд нь орхино. Ходод ирснээс хойш Саран Баатар хоёр үрлээг төрхөөр эмлэгт хөвдсөн 2-3 хоногтл хуучнаас эргэсэн байна. Тэгэхдээ сарангийн эдс нилээд томорсон учир мөнөөх Америк маягаар шүү. Энэ бол хүний санаанд багтамгүй муухай явдал гэдгийг тэд мэдж байна. Тэгж илэн далангуй ярилцжээ. Тэглээгээд яалтач билээ. Баатар энэ өдрөөс хойш гүн бодол давтах болов. Бараг өдөр бүр архиун, уух бүрдээ ойлно. Төвөнд ямархан зовлон учирсныг сарам мэдэж үрлээ огтхонч төсөөлөхгүй байна. Тэгээд гэрт нь хэрүүл урул тасархаа болжээ. Саран хариугүй төрөх шахаж байв. Хүүхэн ч ихэд хямарч байв. Амьдралд ямархан том алдаа хийснэ баатар Саран хоёр өдөр хоног өнгөрөх тутам мэдэрч байва. Чухамдаа үелийн үр гихч нь энэ ажгүй. Тэнхүү он жил шиг урт өдөр хоногуд өнгөрч манан будан дунд нисэх чигээ алдсан шовуу айдал явтал саран өвдөж эмлэгт хүргэгдэв. Баатар эмлэгт аваачиж хэвтүүлээ салахта. Чэвэн түргэн амархан амарч арай. Чамд минь нүгэл байхгүй шүү. Бүгдийг би өөрнө. Бүх юм надаас л болсон. Битгий гутар. Битгий ээ. Гэсэн битүү хатуу хэлээд хөлс чихэрсэн духан дээр нь үнсв. Хэнхэн нь асгартал уйлж байла. Тэр шүнэ баатар баахан халамцуу байхдаа баахан уйлж суугаад хүүгээ үрлээг үнсэд ёсон давхрын тагтан дээрээс үсрэн одчээ. Тэрбэр бүхнийг үннээр нь илэн далангой бичсэн гэрээс үлдээсэн байв. Тэр шүн бас саран төрхийн хүндрэлээр тэнгэрт баатарынхаа араас хайлан одчээ. Аль аль нь ховорхон бас эмгэнэлтэй үхэл юм аа. Үрлээ нэгэн эцгийн усны тусал шиг адилхан хүү охин хоёр тэврэн үлдв. Хааяхан цөхрөхдөө төмөн бурхан хүрээлвч үелийн үрийг хаахгүй гэсэн тэр нэгэн үгийг өөртөө хилдэг байжээ.